Тэгэхээр одоо энэ залуугийн учраас та бүхний өмнө хүндэтгэл үйл ажиллагаа хөтлөх гэж байгаадаа маш баяртай. За мэдээж хэрэг мөн баг зэрэг сандралтай. Тэгэхээр энэ дөрөв Дэлхий хотод цамгийн өмнөөс та бүхэн өнөөдрийн одоо намын нийлтэнд хүрэлцэн ирсэн гүн хүндэтгэл талархлаа илэрхийлье. Намын нийлтийг би одоо хувьдаа бодохдоо уншигчдын хувьд одоо уншигчдын амьдрал тохиолж хамгийн ажиглалтай нөхцөлийн нэг байт юм болоо гэж боддог. Ягаад гэхээр бид энэ одоо зөвхөн шинэ номыг нэг танилцуулахаар цугларсан биш. Энэ номын цаана байгаа шинэ мэдлэг шинэ одоо ертөнцид өөрсдөө өрн дуудаж, уншигчдыг өрн дуудаж энэ сэтлийг төрүүлэх тийм байгальтай баярт хүрэлцэн ирээд байгаа гэж бодож байгаа. Тийм учраас өөрийнхөө зүгээс бас дахин талархлыг илэрхийлье. Дэлхий хотод цамгаас Дэлхий нийтийн 14 дахь далай ламын айлтгал сургаал ном бүтээлийг монголчуудаа уламжлалт өгөх ажлыг хэрэгжүүлдэг. За тэгээ энэ хүрээнд 2021 онд нийт сэтгэл судлаач Дональд Гоулманы сайн хөтлөх хүч хэмээх номыг орчуулах хүргэж байсан бол өнөөдөр та бидний гар дээр Дэлхий нийтийн далай ламын бичсэн одоо Дэлхий нийтийн Шашнаас чанадад Дэлхий нийтийн суртахуун хэмээх ном монгол хэлээр ирэхэд бэлэн болсон байна. Good afternoon, ladies and gentlemen. It is with great honor on behalf of the Дэлхий Foundation that I respectfully thank you for coming here today and joining us today on this amazing day, this beautiful event. My name is Timon. I am 18 years old and I am a university student in the United Arab Emirates. So it is as a representative of the young generation, it is with great honor and great responsibility and a bit of nervousness that I am hosting this event today in front of you guys. And I would like to sincerely thank you again for joining us today. For me, I think that book openings are one of the most joyful events one can take part in, because we are gathered here today not just to celebrate a book, not just to celebrate this book, but also celebrate knowledge in all its light. As some of you may already know, the Дэлхий Foundation is known for its efforts to spread the vision of His Holiness the 14th Dalai Lama in Mongolia. In its scope, they published the renowned psychologist Daniel Goleman's book, A Power for Good, in 2021 in Mongolian. Today, we are ready to receive a new book on our hands, Beyond Religion, Ethics for a Whole World by His Holiness the 14th Dalai Lama, who is not only considered as a spiritual figure, but also as a Nobel Peace Laureate. With that being said, please warmly welcome to the stage honorary representative of His Holiness the 14th Dalai Lama to Mongolia, Russia, and the CIS countries, and former Sergeant Lama to Hamid Republic, Дэлхий хотод Danzil Limit, for his opening remarks. Абгоны тайцнаа Дэлхий хотод цамгийн тэргүүн Дэлхий хотод Danzil Limitийг одоо урьж байна. Good day, ladies and gentlemen, my dear spiritual brothers from the Christian and Islam tradition. I want to welcome you all to today's book launch of a wonderful book which is called Beyond Religion. Sorry? Yeah. За ингээд өнөөдрийн намын өдөрлөгт хүрэлцэн ирсэн эрхэм та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн намын өдөрлөгт маань Христийн шашны болон Исламын шашны, мөн Буддын шашны байгууллагуудын төлөөлөгчид хүрэлцэн ирсэнд би их баяртай байна. Our apologies for a late start. We were waiting for Kimbalama Chujams to participate. At the last minute, we received information that he had a health emergency, so therefore we decided to continue without his presence. But nevertheless, I want to convey my sincere prayers for his good health, and I truly believe that
he will feel our prayers and energy and will get soon. Намайг авдэртэй. За ингээд би энэ арга хэмжээгээ жоохон цагаасаа хожуу эхэлж байгаадаа та бүхнээс хүлцэл өгчөө. Бид нэр Бурхны шашинтны Монголын Бурхны шашинтны төвийн тэргүүн хамт намуу хаан чойж амцгааг хүлээж байсан юм аа. Тэгэд уул нь бид нэр ирж оролцсон гэжсэн боловч эрүүл мэндийн одоо яаралтай тусламж хэрэгтэй болоод ирж чадсангүй гинэ. Тэгэхээр би одоо ча хамбиг би нуудахгүй түргэн илааш холтгой гэж бас залбирая. Ингээд өнөөдрийнхээ арга хэмжээ бүгдээрээ эхлэе гэж бодлоо. 2 years ago, sorry. Яшигэн дээр ч баанаа. Минь тэмдэглэсэн баанаад минь маана таадрыг. Аха. Two years ago, we had an opportunity to release a book which was by His Holiness the Dalai Lama and co-authored by Daniel Goleman, which was called Force for Good. За 2 жилийн өмнө бид нэр Дэлхийн гигантын 14-р Далай Лама болон одоо Дайн дэлхийд нэр алдарн төгсөн сэтгэл судлаач Daniel Goleman хоёрын хамтран бичсэн сайн хөтлөх буюу хүч хүн төрлөخت Дэлхийн гигантын 14-р Далай Ламын хүн төрлөختний ирээдүйг болгоосон алсын хараа гэсэн номыг нээж та бүхэн танилцуулж ирсэн. We published that book. We had printed it twice. It was in great demand. And of course, people are still requesting for that particular book. За тэгээд тэр номыг бид нэр цөөн тоогоор хийсэн тусгай үйл ажиллагаагаараа дамжуулж олон нийтэд түгээсэн. Ерөнхийдөө хүмүүс тэр номыг уншия, сонирхыг гэсэн эрэлт бол их байлаа. So nevertheless, now we are coming out with a second book, which is called Beyond Religion. And it is a great honor for us to launch this book today. And I want to once again thank all of you for joining us to celebrate the book release of Beyond Religion. За өнөөдөр бид нар та бүхэнд Шашнаас чанадад Дэлхийн нийтийн ёс суртахуун гэдэг номыг орчуулж танилцуулж байгаадаа их баярлж байна. The Beyond Religion essentially has two main parts in this particular book. One covers the secular ethics, and the second part is about educating our heart. Энэ Шашнаас чанадад гэдэг ном дотроо хоёр хэсэгтэй. Эхний хэсэг нь Шашнаас ангид ёс суртахууны төгөлдөржүүлэх шинэ алсын хараа гэдэг нэртэй. Хоёр дахь нь болохоор оюун судалгаагаар зүрх сэтгэлийг боловсруулах гэдэг нэртэй. Sometimes the word secular or secularism can be misunderstood or misinterpreted in some religious traditions. За англи хэлээр secular буюу Шашнаас ангид шашны бус гэдэг энэ ухагтууныг янз бүрээр ойлгодгоо. Зарим одоо соёлын хүрээнд үүнийг шашны эсрэг, бурхны эсрэг, тийм ээ, одоо ертөнцийн эзний эсрэг гэдэг утгаар ойлгоод юм байна. And particularly, if I'm not mistaken, from the Christianity point of view, secularism has a negative connotation, which meaning by secularism as in a sense of a non-believer or non-religious person. За Христосийн шашны хүрээнд болохоор энэ secular гэдэг үгийг болохоор одоо ертөнцийг бүтээсэн бүтээгч гэж байхгүй гэдгийг үгүйсгсэн, бурхан байхгүй, бүтээгч байхгүй гэсэн жоохон сөрөг утгаар ашигладаг юм байна. In the book, His Holiness the Dalai Lama explains his point of view of secularism in India, where he says, for me, the word secular holds no fear. Instead, I am mindful of the founders of India's secular constitution, such as Dr. Ambedkar and Dr. Prasad, the latter of whom I had the honor to know personally. Their intention in promoting secularism was not to do away with religion, but rather to recognize formally the religious diversity of Indian society. За тэгэхээр энд
энэтхэг дэх шашнаас ангид хандлага гэдэг энэ хэсэгт дээрхэн гэнтэй ингэж бичжээ. Миний хувьд секуляр буюу шашны бус шашнаас ангид гэдэг агуулга айдас болгоомжлол төрүүлдэггүй. Энэ үгийн утгыг эрэхтэй зэрэгцэн энэтхэгийн иргэний үндсэн хуулийг үндэслэгч доктор Амбедкар, доктор Рajendra Prasad нар санаанд бууж байна. Сүүлийн эрхэмтэй нь уулзаж танилцах завшаа надад тохиож байлаа. Тэд шашны бус гэх хандлага үзэл санааг түгээхдээ альва шашныг эсэргүүцэх утга юр агуулаагүй төдийгүй энэтхэгийн нийгэмд шашны олон ургалж байдлыг албан ёсоор хүлээн зөвшөөрүүлэхийг зорж байсан юм а. At the end of this event, everyone will get a copy, and I do hope that all of you will read it thoroughly and familiarize with His Holiness the Dalai Lama's vision of a ethical world without touching upon any religious beliefs or traditions. За ингээ өнөөдрийн арга хэмжээний дараа та бүхэнд номыг бэлэглэн тэгээд та бүгд энэ номыг нэг үрчлэн сайн уншиж үзээрэй. Уншиж үзсний дараа дээрхэн гэгэнтэн Далай Лама маань энэ одоо хүн төрөлхтний нийтлэг ёс суртахуун гэдгийг аль нэгэн шашинд уяхгүйгээр одоо хүний мөн чанарт үндэслэж тайлбарсан гэдгийг та бүхэн маш сайн ойлгоно. Also, further down in the book, I mean, there's so many my favorite topics which His Holiness touches upon, but due to limited time, we cannot go through all of it, but I'm sure that all of you will have time to read it personally. За энэ номонд бол миний хувьд одоо маш сонирхол татмаар сэдвтэй хэсгүүд энд их байгаа. Гэхдээ тэр болгоныг уншина гэвэл бидний цаг хүрэлцэхгүй та бүхэн бүгдээрээ өөрсдөө хувь хувьдаа сайн уншнаа дараа. Another topic His Holiness talks about wealth, health, and friendship. За энд эд баялаг, эрүүл мэнд, нөхөрлөлийн тухай нэг хэсэг байна. Nowadays, particularly in Mongolia, we spend so much energy and time towards accumulating or developing of wealth. Ер нь хүмүүс за тэгээд монголчууд бид одоо амьдралынхаа маш их цаг хугацааг мөн эрч хүч бүгдээ ихэнхий нэлээд ихэнх зөвхийг эд баялагийг хураан хуримтлуулахад зарцуулж байна. We spend so much energy to the point where our health is deteriorating. За тэгээд үүнд ингэж их хамаг одоо эрч хүчээ зарцуулж хичээл зүтгэснээс болоод эрүүл мэнд манд бариуддаг. And also because of so much energy that we are spending towards accumulation of wealth, we are losing many friends. We are losing even family members. Хит хөрөнгөний араас улаан зүтгэснээсээ болоод бид найз нөхдөд алддаг, тэр ч байтугай ах トゥ хамаатан саднасаа ч хүртэл одоо хөндөөлдөг тийм тохиолдол байдаг. So here His Holiness the Dalai Lama talks about how we can balance wealth, health, and friendship. Тэгэхээр энд дээрхэн гэнтэн маань энэ эд баялаг, эрүүл мэнд, нөхөрлөл гэдэг энэ гурвын хүн амьдралдаа яаж тэнцвэрхэн одоо авч явж явах ёстой вэ гэдгээр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн байна. Another topic His Holiness talks about compassion and question of justice. Дараагийнх нь болохоор 5 дугаар бүлэг инэрл нэгүүлсэл ба шударга ёсны талаар эргцүүлэх гэдэг ийм бүлэг байна. And we all want justice. And how do we achieve justice? Through using the forces or through using the means of compassion. Шударгаас гэдэг үгийг бид нар бүгдээрээ мэднэ. Гэхдээ шударгаасыг тогтоохдоо инэрэнгүй сэтгэлээр хүмүүнлэг энэ арга замаар яаж түнд хүрэх вэ гэдгийг бид нар эргцүүлэх хэрэгтэй. In today's time, we understand compassion as weakness, but here the Dalai Lama explains that how compassion can be used as strength in our day-to-day lives. Орчин цагт бид нар инэрэнгүй байх, хүмүүнлэг байх гэдгийг нэгэн бодлын сул дорой шинж одоо хитрхи зөөлөн байгаа хандлага гэж ойлгодог. Гэтэл энэ болохоор дээрхэн гэгэнтэн Далай Лама болохоор инэрл нэгүсэл гэдэг чинь цаанаа ямар хүчтэй юм бэ? Энэ бол уг мөн чанартай үүний цаана хүний сэтгэлийн тэнхээ хүч байгаа шүү гэдгийг нарийн тайлбарлажээ. Continuing with justice, also one of my favorite topics is broad and narrow concepts of justice.
шудраг ёс гэдэг ухагтхууныг өргөн ба явцсан хүрээнд тунгааж үзэх нь гэсэн нэг сэдэв байна. Энэ хэсэг надад маш их сонирхолтой санагцсан гэж байна. There's a very narrow-minded understanding of how justice should be, but then again, there's a broader concept of how we understand justice. Шударгаас гэдэг ухагтхууныг явцсан хүрээнд мөн одоо илүү өргөн одоо хүрээнд бас ойлгож болдгоо. And again, one of the important topics lately, due to what has been circling on Mongolia's social media, punishment. Punishment. And here again, His Holiness talks about the role of punishment. Punishment doesn't necessarily have to be punished in a bad way or in a negative way, but how we can turn compassion and apply that towards punishment. За одоо сүүлийн үед энэ Монголын одоо нийгмийн сүлжээгээр маш их дарахад байгаа нэг асуудлууд одоо янз бүрийн одоо нийгэмд болохгүй бүтэхгүй юм гарангууд одоо олон нийтийн зүгээс тэр хэргийг үйлцэн хүнийг хатуугаар шийтэг, цээрлүүл гэдэг ингэдэг ийм маш их санал явдаг. Тэгэхээр ийм одоо сөрөг хандлагыг бид нар яаж үзэх ёстой гэвэл энэ номод Дэлхийн гэгэнтэн Далаа багш бичснээр бол альва буруу хэргийг үйлцэн хүнийг одоо яллах шийтгэх гэдэг чинь цаанаа ямар үүрэгтэй байх вэ гэдгийг нарийн тайлбарсан байгаа. Тэгэхээр буруу хэрэг хийсэн хүнийг яг тэр хийсэн хэрэгтээ дүүц хүүц хэмжээнд залхаан цэглүүлэх ёстой юм уу? Эсвэл тэр хэргийг гаргуулахгүй байх үүднээс тэр хүнд ухааруулах юм уу гэдгийг мэдээд Дэлхийн гэгэнт өөрийнхөө байр суурийг энэ дээр маш сайхан илэрхийлсэн байдаг, тайлбарсан байдаг шүү. Chapter 7 is ethics in our shared world, our global challenges. 7-р бүлэгт болохоор харилцан шүтэлцээ бүхий дэлхийн нийтийн ёс суртахуун. Дэлхий дахин тулгарч байгаа сорилт гэдэг нэртэй. And I truly believe this is a very strong word where he says shared world. We share this world together regardless of ethnicity, regardless of religious beliefs, regardless of gender or race. It is a shared world. And how we can live a ethical life. За энд харилцан шүтэлцээ бүхий дэлхий гэхээр бид нар энэ дэлхийг бүгдээрээ хамт оршдог. За энэ дэлхийн баялаг одоо их сурвалжуудыг бүгдээрээ хамтран хэрэгэлдэг. Харилцан бие биенээсээ одоо харилцан шүтэлцээтэй бид нар оршдогоо. Тэгэхээр энэ их одоо сонирхолтой өргөн ухагтхуун шүү. Lastly, meditation and mental cultivation. Meditation does not simply mean being religious, but being mindful. And every religious tradition has some form of meditation. And the understanding and the purposes or the goals of practicing meditation or applying meditation are very similar. За энэ 11 хэсэг нь болохоор бяцлаглаар сэтгэл оюуныг боловсруулах нь гэж байна. Бяцлал хийн гэдэг нь заавал одоо шашны зан үйл нэг шашны одоо үйл байх албагүй юм аа. Энэ бол одоо хүний сэтгэлийг засах, хүний сэтгэлийг төлөвшүүлэх юм арга юм аа. Тэгээ үүнийг бид нар одоо ямар шашин шүтдэгээс үл хамааран хэн бүхэн үүнийг хэрэгжүүлж ойлгож болно. Mental cultivation meaning training our minds. За тэгээд бяцлаглаар сэтгэл оюуныг боловсруулах гэж байна. Сэтгэл оюуныг боловсруулах гэдэг нь болохоор оюун судалгын аргыг хэлж байгаа хүний шний. So once again, the Lohotokdo Foundation is not a religious foundation, but rather a educational organization that also engages in humanitarian and charitable activities. За Дэлхий хотох сан бол шашны байгууллага биш. Дэлхий хотох сан соён гэгэрүүлэх үйл ажиллагаа явуулах, хүмүүнлэгийн чиглэлийн тусламж одоо үйлчилгээ үйл ажиллагааг хэрэгжүүлэх эрхэм зорилготой. We have two main programs that we are focusing on. One is called Social, Emotional, and Ethical Learning, or in short, it's called C-Learning. And the second one is
cognitive-based compassion training. За одоогоор Дэлхий хотын сан хоёр үйл ажиллагаанд голлон анхаарч хэрэгжүүлж байгаа. Эхнийх нь болохоор нийгмийн харилцаа, сэтгэл хөдлөл, ёс зүйд суралцах буюу сэл хөтөлбөр. Дунд сургуулийн хүүхдүүдэд зориулсан сэл хөтөлбөр. Нөгөөх нь тань мэдхүйд суурилсан инэрэл нэгүслийг төлөвшүүлэх сургалт. Энэ бол насан туршид зориулсан ийм хөтөлбөр байгаа. These two wonderful programs and curriculums was adopted or created by many specialists of University of Emory, based in America. After many years of scientific research and study and experiments on the human mind, the human brain, and so on. And I truly believe that these two programs is definitely something that is missing in Mongolia's society. So these two wonderful programs, we are implementing those in Mongolia. За энэ хоёр хөтөлбөрийн агуулга арга зүйг Америк нэгдсэн улсын Emory их сургуулийн эрдэмтэн судлаачид олон жилийн туршилт, хүний тарих сэтгэлийн хөдөлгөөний талаар олон жилийн судалгаа явуулсны үндсэн дээр энэ агуулгыг боловсруулсан. Тэгэхээр энэ хоёр сургалтын агуулга яг өнөө цагийн Монголын нийгэмд бас дутагдаад байгаа тийм хоосон орон зай мөн болов тэрийг бас дүүргэж чадах байх гэж бид найдаж байгаа. At the end of this month, we have a wonderful delegation coming from Emory University, and with Telo Hotokdo-san, we will be launching the CBCT program officially in Mongolia. За ингээд удахгүй 7 энэ сарын сүүлээр бид нэр Emory их сургуулийн судлаачтай хамтраад тань мэдхүй суурилсан энерги нэгүслийг төлөвшүүлэх сургалтаа та бүхэн танилцуулж бас нээлттэй хийнэ. The launching of CBCT will be held on the 28th of this month, and I hope that all of you will have the opportunity to join us in celebrating yet another wonderful event with us for the launching and signing agreement between Emory University and Telo Hotokdo-san. За ингээд 6 сарын 28-нд тэр сургалтыг нээж танилцуулах үйл ажиллагаа болно. Тэгээд Emory их сургуулийн багш нар энийг анхлан боловсруулсан эрдэмтэд ирж бидэнтэй хамтарч тэр нээлттэй үйл ажиллагаа зохион байгуулна. Бид нар тэгэхээр та бүхнийг тэрэнд оролцож бидэнтэй хамт энэ Монголд ийм сайхан хөтөлбөр сургалт нээж байгаа тэр үйл явдлыг хамтран тэмдэглээсэй гэж урьж байна. Тэгээд манай байгууллага Emory их сургуулийн хооронд харилцан хамтын ажиллагаа тогтоох тийм үйл явц бас болно. Anytime you translate a book and print and publish it, it's not an easy task. In order to achieve this, you always need support, and I'm very grateful that we have some wonderful friends who supported us with this particular project. За ингээд номыг орчуулж хэвлүүлэх гэдэг дээр бид нар дагаараа ажилддаг хичээл зүтгэл гаргана, үүнд бас хөрөнгө мөнгө хэрэгтэй тийм ээ. Энэ үйл ажиллагааг энэ номыг хэвлэх үйлсэд бидэнд тусал дэмжсэн анд нөхдийнхөө нэрийг би энд дурдъя. On behalf of everyone who reads this book, I want to thank Gishi Tenzin Namka and his center Lapsam Shidubling, based in South Korea, for contributing towards the translation of the book. За Удаан Солонгос улсад байгаа амьдарч байгаа Лувсан намхай гівш гээд түүний тэргүүлдэг Лувсан шадралын хийд Данзан намхай гівш талархлаа илэрхийлье. And also 3 sisters, which I will call them the 3 Buddhist musketeers or Buddhist musketeer sisters. 3 sisters. За бас энэ номыг хэвлүүлэхэд бидэнд дэмжиж тусалсан 3 эгч дүүс байгаа. In loving memory of their late father, Gumbusurin Tashtawa, Hulan, Onon, Oyanga, supported us in printing this book and making 500 copies available for free distribution in memory of their late father. За
Эгчдүү 3 хулан, онон, уянгаанаар энэ номыг одоо хайрт аав, ом сүрэнгийн таштаваагийнхаа гигэн дурсгал зориулж, хэвлүүлж 500% хэвлүүлээд тэгээд үүнийг бид нэр үн төлбөргүйгээр зохих яг зорилттой хүмүүстэй түгээх боломжтой болсон. Also, lastly, we would like to thank Dulamjab for translating the book, and Oyung Gerel, is she here? Өнгөрлөө. Yeah, she's in the back. Yeah, Oyung Gerel for doing the editing of this book, and I, on behalf of all the readers, would like to thank them for their continuous efforts and making this book possible. За ингээд сүүлд нь номыг орчуулсан Дуламжаа болон одоо номыг хянан тохиолдуулсан сэтгүүлч Оюн Гэрэл нартай талархлаа илэрхийлье. May the merit accumulated through this initiative be dedicated towards the long life of His Holiness the Dalai Lama. За энэ номыг түгээж олон нийтэд танилцуулсны буйнаар Дэлхийн гигантын 14-р Далай ламын үлмийн сансрын эцэс хүртэл бат орших болтугай гэж зориулъя. Thank you. Өнөөдрийн маань намын нээлтийг нээж үг хийсэн мөн намаа танилцуулсан Дэлхий хотод болон орчуулагч Дуламжаа багш нарт дахин баяр хүргэе. Бид бүхэнд өнөөдрийн үйл ажиллагаанд маань зориулаад аядуугаа өргөхөөр уран бүтээлч хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр төрийн сонирхолт хөгжмийн зохиолч Монголын хөгжим Мандала гэдэг бүтээлийг тоглож та бүхэндээ танилцуулна. За энэ бүтээл нь болохоор хөгжмийн зохиолч нь энэ бүтээлийг бичихтэй Дэлхийн гигантын 14-р Далай лам тусгаалan зориулсан мөн дэлхийн бүх одоо сүсгтэн шинжнүүд одоо зориулж бүтээсэн гэдэг. Тэгэхээр бүгдээрээ энэ хөө гахалтай аялгауны одоо үзэсгэлэнгээс одоо хүртэнэ. Please welcome to the stage an artist who has came to our event to make a musical offering, Mongolian National Philharmonic Symphony solo violinist, state-honored artist Hulan, who will be performing state-awarded music composer Mokdal's music Mandala, which was written specially curated for His Holiness the 14th Dalai Lama and all believers of the world. Thank you.
сансар хорвоогийн оршихуйн хэмжээс дунд хүний амьдрал гээч нь ердөөл өчүүхэн цэг төдий юм аа. Бид бүгд энэ гараг дээр түр зочилж ирсэн бөгөөд энд байх хугацаа минь хязгаартай. Тиймээс оршин буй хугацаанд ганцаардаж аз жаргалгүй бусад зочилтойгоо зөрчилдөн дэмсэлдэж өнгөрөөвөл түүнээс тэнэг хэрэг гэж юу байх вүлээ? Энэ ахархан хугацаанд бусадтай эвнэртэй харилцан холбоотой байж тэдэнд тусыг бүтээх хичээл зүтгэлээр баяжуулж утга учир төгс амьдран өнгөрүүлбэл хавьгүй сайхан байх шүү дээ. Ийм зорихын учир нь хүмүүр энэрл хайр тэвчээр зэрэг үнэт зүйлсийг амьдралынхаа мөрдлөг болгон төлөвшүүлж чадвал зүйрлэшгүй их үр дүн гаргах хэмээн итгэдгийх билээ. Хүмүүс эдгээрийг өөртөө төлөвшүүлснээр амьдрал нь аз жаргалаар бялхаж зорилго төгс төгөлдөр болно гэж найдаж байна. Нийгмийн төвшөнд ийм хандлагатай хүмүүсийн тоо нэмэгдэхин хэрээр материалын баялагт хэд анхаарахаас илүүтэй дотоод оюун санааны их сурвалжид анхаардаг соёлыг бүрдүүлэх зам нэгднэ. Үүний үр өгөөжийг хэн бүхэн хүртэх нь дамжиггүй. Амьдрч буй дэлхийгэн ийм сайн сайхан болгоё гэвэл залуу хөгшин гэхгүйгээр энэ дэр улсын иргэн гэж ялгахгүйгээр ийм тийм шашин шүтдэг эс шүтдэг гэж зааглахгүйгээр 8 тэрбум хүнээс бүрдэх хүн төрлөختөн хэмээх нэгэн гэр бүлийн ёсоор алсын хараатай зоригтой өөдрөг сэтгэлээр нэгэн тэмцэх учиртай. Энэ бол миний даруухан уриалга юм аа. Та бидэнд гайхалтай хөгжмийг тоглож үзүүлсэн Монгол Улсын филармоны симфони найрал хөгжмийн госол хөгжимчин хийлж соёлын тэргүүний ажилтан хулан танд баярлалаа. За мөн видеон дээр сая номын богино товч танилцуулга бичлэг явсан. Та энэ анхаарлаа мөн хандуулсанд та бүхэнд баярлалаа. За тэгэхээр залуугийн төлөөл болж энэхүү номыг уншихад надад маш ойр тусч байсан яг хамгийн их сонирхол татсан. За би яг анх жилийн өмнө гадаад улсад тэр дундаа исламын шинжтэй оронд их сургуульд суралцахаар явсан. За тэгэх үедээ анх англи хэл дээр энэ номыг уншиж исэн. Тэгээд тэндээс нэг ишрэл чиглүүлэгч болж сэтгэлд үлдсэн. Бид тэгж хүмүүсийг ялгарлах тусам хүн гэдгээ хүн төрөлхтний нэг хэсэг гэдгээ хүмүүс марцчихтаа гэсэн хэсэг байсан. Энэ хэсэг яагаад надад ойрхон тусч исэн бэ гэхээр маань сургууль 100 гаруй орны оюутнууд суралцдаг. Маш олон өөр шишинтэй, маш олон өөр соёлтой, өөрөөр айл туссан тийм оюутнууд байдаг. Тэгээд тэнд би анх очихдоо бидний хоорондох тэр ялгаатай тэр үзэл бодол хоорондоо нэг дор оршиход ямар байх бол гэж их химээдэг, сандардаг байсан. Тэгээд энэ номыг уншсныхаа дараагаар ерөөсөө хүн гэдгийг ойлгочих юм бол бусдыг хүн гэж хүндэлж үзэж чадах юм бол бидний сэтгэл хайр инрэл бусдыг гэсэн тэр хайр инрэл хүндлэл тэр сэтгэл ойрхон байдаг юм байна гэж ойлгож авч ирсэн. Let's thank our amazing artist again, and also thank you for paying attention to the short introductory video that was just played. As a representative of today's youth, it was with lots of reflection and gratefulness that I process these quotes and the book in general. It was a year ago when I enrolled into an international university where I was basically told to live with people coming from over 100 different countries. They have different religions, they have different beliefs and opinions. And at first I was really scared because I knew that I grew up in a country where the religion is mostly Buddhist. I grew up in a
family that had beliefs in Buddhist values. But then I had the opportunity to read this book in the English, of course, in the English form. And then I ran across a quote that really resonated with me deeply. It said that when we see ourselves only in terms of this or that group, we tend to forget our wider identity as human beings. This quote resonated with me because I knew that I was different from those people. I knew that we were all different from each other. But in the end, this book helped me realize that if I make that little effort to realize common humanity and how we're, in the end, we're all just humans going for the same goals, going for the same desire of being happy and peaceful, it is really easy to find from within myself the compassion, love, and respect that we need to create a happy environment. За тэгэхээр манай өнөөдрийн үйл ажиллагаанд яг энэ одоо өөрөөр шашны төлөөлөл Буддын, Католик, Исламын шашны байгууллагын төлөөлөгчид хүрэлцэн ирснийг дуулах гээд таатай байна. With all due respect, I would now like to present 3 representatives of 3 different religions that joined us today. За FBM их хөлөгийн уламжлалыг хадгалах төвийн ани Төвдөн Гэлмо. From Buddhism, FBMT Mongolia Mahayana Center, Spiritual Program Leader Tuvdun Gilmani, Islamic шашны төлөөлөл Монголын мусульманы нийгмийн тэргүүн Хадис Батарбек. From as a representative of the Muslim religion, PhD, head of Mongolia's Muslim Association, Hadis Batarbek. And lastly, Catholic representative, Reverend Father Ronald Magwana, Catholic шашны номлогч Ronald Magwana нар хүрэлцэн ирсэн байгааг тайлбар хүндэтгэн хүрье. Маш их баярлалаа. За тэгэхээр танаас ихэд асуултаа асууя. Товчоод хариулах. За тэгэхээр бидний асуух асуулт болохоор энэргүй сэтгэл гэдгийг одоо таны шашинд яаж тайлбарладаг вэ? Ямар номлол байдаг вэ? Гэдэг тухай манай үзэгчдэд энэргүй сэтгэл товчоод тайлбарлаж өгөх юм аа. За сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. За ийм сайхан номны нээлтэнд өрсөнд та бүхэнд маш баярлалаа. Анх удаага оролцож байна. За ислам шашны та бүхнээс бас уучлалт өгсөй би нэг шашныхаа ёс чаягийн дав хувцсанараа үлдэж ирээгүй зүгээр ингийн явж аваад ирчихсэн бас уучлалт өгсөй. Ислам шашныг Монголд одоо 2 хон үндэстэн байдаг. Манай улс оронд Монгол, Казак тийм. За Казак иргэд Монголын 3.8%-ийг эзэлдэг. Ислам шашинтай. За ислам гэдэг үг өөрөө араб үгнээс гаралтай тийм үг. Салама гэсэн инх тонх инх тавин гэсэн утгатай тийм үгнээс гаралтай. За би орчуулах хүнээс нь. За одоо. За dear ladies and gentlemen, and I am very privileged to participate today's event. And I also apologize that I didn't wear proper Islamic clothes and attire for today's event due to some urgent matters. Nevertheless, I'm really happy to attend, and I will explain the word compassion, how it is understood in the scope of our religion. Mongolia has 2 nations, Kazakhs and Mongols. And Kazakh people are Muslims, and the word Islam is originated from Arabic language, which means well-being and peace. Тэгээд ислам шашны утгын талаар хэлсэн ерөнхийдөө энэргүй сэтгэл ислам шашны ном Куран судар
Коран судалд бол хүнийг одоо нэг хүнийг амийн аврах юм бол эсвэл тэр хүнд ямар нэгэн тус хүрэх юм бол дэлхийн ертөнцид амьдарч байгаа одоо 8 тэрбум ч юм уу 7 тэрбум гаруй хүний амийг аварсантай тэр хүн тусцаа адилхан гэж номлодог. In our Quran Sutra, in our Quran, it says if you save a single life, a single person, which will be equal to saving all the humanity, which is 8 billion people in the world, the benefit or merit of saving a single person equals to saving all the humanity. Гэхдээ энэ дээр би хүний ам гэдэг нь зөвхөн хүн төрөлхтний хүний хэлж байгаа юм биш. Амьд, амьтан, ургамал юу гэдэг бүх юм одоо хэлж байгаа маа. He clarifies it doesn't mean single person, a single life, which means a sentient being, or even it includes plants or all the living beings. Хэрвээ эсэргээрээ ямар нэгэн амьд, амьтан, хүн төрөлхтөн ургамал ус юу гэдэг тэрэнд эсэргээрээ одоо хор хөнөөл учруулах юм бол дэлхийн ертөнцид амьдарч байгаа хүн юм бол одоо хэдэн тэрбум хүн ургамал амьтан байвал хэдэн тэрбум ургамал амьтанд гай зовлон учруулсантай адилхан нүгэл болно гэж саас байдаг. If you cause a harm to a single life, the sin of which the action equals to harming all the living beings in the world, the billions of human beings and billions of types of diverse biodiversity and beings and plants and sentient beings. Үүнийхээс үүдгэлэхэд товчлоод мусульман хүн болгоно ямар нэгэн үйлдэл эсвэл хийхэд эхлэхэд одоо манай дүү Имарат сурдаг байсан бол мэдэн бисмиллахир рахманир рахим инэрэнгүй сэтгэл Аллах Тэнгэрийн өмнөөс эхлэе гэд эхэлдэг. Тийм учраас заавал энэ үгийг үйлдэл, үг, мөргөл бүх юм дээр заавал хэлдэг. Тийм учраас инэрэнгүй сэтгэл, инэрэнгүй үзэл бодол манай шашны хамгийн гол чухал гэдэг юм аа гэж хэлмээр байна. Баярлалаа. In our Islamic culture, before starting any event, we say a prayer. I am starting this event with a compassion on behalf of Allah. That's why compassion and loving kindness is a key vision, key mission for us. Let's proceed to the next representative. Could you please? Let me clarify the question right away. So we asked our representatives to talk briefly about compassion in their religion and how compassion is defined in their religion, how compassion is represented in their religion. Sambat Sunu, and special respect to Tala Rinpoche, all other honoured guests and brothers and sisters. За ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн эрхэм дэлгий хотод танд болон одоо нийт хүндэт очиж та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. So this kind of wasn't my plan for today, so it's spontaneously arising some words, but thank you for the opportunity. And I was thinking, sitting in my seat, what will I say? And I thought actually I resonated very much with, I can't remember your name, I'm sorry, but what you were saying about travelling and living with other cultures, which has been a large part of my life. За ингээд өнөөдөр энд үг хэлнэ гэж яасан мэдсэнгүй жоохон тулгамдчихлаа. Гэхдээ энэ л нэгүслийг юу гэж үздэг вэ гэдэг талаар энэ исламын шашинтай энэ одоо эрхэм зочны одоо санаа энэ агуулгатай бол маш ойролцоо юм хэлэх юм байна. And most especially for the past few years, quite some years now, I'm a very privileged guest here in Mongolia. And when I was reflecting about my travels and my journey through life to this point, I've been touched by compassion in so many different situations, and not just by Buddhists, but by all walks of life, all cultures, all ages. There has been incredible compassion extended to me,
So I actually owe a lot to sentient beings. За ингээд сүүлийн нэлээд хэд олон жилийн хугацаанд би Монголд ажиллаж амьдарч байна. За ер нь бол миний амьдралд инэрл нэгүүлсэл гэдгийг боддоор харуулсан, надад сайхан сэтгэлээр хандсан ийм хүмүүс маш олон таарч байсан. Тэр бүгдээс би тэр хүний сайхан сэтгэл, инэрэнгүй хандлага гэдгийг одоо ойлгож одоо бас өөрөө мэдэрч байлаа. And then to speak about compassion from a Buddhist perspective, my understanding is two-pronged, that we wish for each and every person, in fact not only persons, but all sentient beings, to be free from every kind of suffering. And the second aspect is that all sentient beings will have the strength, the discipline, the knowledge, the opportunity to refrain from engaging in negative activities, harming one another. За тэгэхээр энэ л үгсийн талаа тайлбарлахад би одоо хоёр хэсэгтэй гэж үзэж байгаамаа. Энэ л нэгүсэл гэдгийг энэ дээр хоёр зүйлийг анхаарах хэрэгтэй. Юу эхнийх нь болохоор Бурхны шашинтай хүн болоод ингэж одоо залбирдаг. Ер нь хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалтгааныг бүрэн олох болтугай. Үргэлж амар амгалантай аж аргалтай байх болтугай гэж одоо Бурхны шашинтнууд хүсэж залбирч явдаг. Нөгөөх нь болохоор энэ хамаг амтан тийм ээ зовлон үүсгдэг, зовлонгийн шалтгааныг битгий бүтээгээсээ, зовлонгийн шалтгаанаас хол байх мэдлэг, уур чадвар, боломж болцоо ямар та хамаг амтанд бүрдэж авах болтугай ингэж боддгоо. So the knowledge, the practice that we need to refrain from harming one another, the very basis, the very foundation, the grassroots, is the practice, the honouring of ethics in our everyday life. За тэгэхээр өдөр тутмын амьдралдаа бид нар одоо ёс суртахууныг дадуулах юм бол энэ маань сэтгэл оюуныг боловсруулах одоо тэр бяцлаглалын үндэс болно. Wherever we go, whoever we spend time with, the bottom line is we all want to be happy. And not just happy for a few moments, we all want to be happy forever. But that's kind of not easy for us to attain, but we have the potential for that. Тэгэхээр хүний одоо хамгийн туйлын чиг хүсэл гэвэл ямар ч амар амгалан ажиглалтай байхыг хүсдэг. Гэхдээ зүгээр нэг төр зүрийн амар амгалан биш, жинхэнэ ашгийн амар амгалан үргэлжид ажиглалтай байхыг хүсдэг. Энэ бол амьтан бүхний горил хүсэл муу юм аа. So in this way, although we come from many different countries, places, we dress differently, we look different, we're all the same in this common thread of wanting happiness. And the very basis, that which will bring us happiness, is the application of ethics in our everyday life. There's nothing else that is going to make that possible. We have to start from the grassroots. So thank you so much. Ямар ч одоо шашин, шүтлэг, арьс өнгө, гарал, үндэс угсаа, үл хамааран хүн бүхэн амар амгалан ажиглалтай байхыг хүсдэг. Тэгвэл тэр амар амгалан ажиглалыг бий болгох гол суурь бол ерөөсөө хүний инэрэнгүй сэтгэл ясуултах юм аа. Тэгээд би та бүхний бүгдийг амар амгалантай байгаасай гэж одоо хүсье. And my last word, I always have a last word. My last word is to really rejoice in Rinpoche's work, all of the team, in accomplishing yet another translation of one of His Holiness the Dalai Lama's books. What a gift for the world, but especially for the Mongolian world. Thank you so much. Ингээд ихэнх билэг хутах болон одоо таны хамт олон энэ үйл ажиллагаа зохион байгуулж ажиллаж байгаа бүгдэнд нь баяр хүргэе. Дэлхийн гигантны одоо алсын хараа үгийг түгэж агаад баяр хүргэе гэж байна. I also thank Annie Gelmo. When there was unclear parts, I always refer to her for clarification. I also thank Annie Gelmo a lot for your helping with the translation, especially from the Buddhist conference. Энэ намыг орчуулж байхад энэ Бурхны шашин чинь хүний сэтгэлийг маш нарийн судалдаг, бас миний ойлгохгүй хэсгүүд их байсан. Тэгээ тэр болгонд би дандаа Гэлмаа анигаас асуудаг байсан байхгүй. Тэгээд шөнө орой байсан ч гэсэн дайн одоо сайхан тайлбарлаж хийж өгдөг. Тэгэхээр би Ани Гэлмаад их баярлж байна. За самбайцгаано. Намайг эндуерсан маш их баярлалаа. Угаасаа бидний урьдчиланч байгаа учраас би англиар ярьсан энэ дээр.
with Tudorhoy Bolsbosan. Mono. Venerable Telo Rinpoche, representative of the Dalai Lama to Mongolia, Russia, and neighboring countries, Villa Photak Foundation, and the organizers of this forum, thank you for inviting us, the Catholic Church. I am not the leader of the Catholic Church. I am only representing our leader. За ингээд эрхэм Дэлхий хотод танд болон өнөөдрийн нийт хүрэлцэн ирсэн хүмүүст одоо талархал өнөөдрийн мэндийг хүргэе. Энэ арга хэмжээнд оролцож байгаа баярлаж байна. За ингээд манай католик сүмийнхнийг өнөөдрийн арга хэмжээнд урьсанд баярлалаа. Би сүмийнхээ тэргүүнийг биш, ер нь сүмээ төлөөлж энд оролцож байгаа. Сүмийнхээ тэргүүн биш би өөрөө. Тэгээд төлөөлж оролцож байгаа юм шүү гэж. Perhaps you have heard already that our Pope Francis is coming to Mongolia. And so our bishop or our cardinal is really busy right now preparing for the coming of our Pope. And allow me to invite you already. Our Pope would like to see you all. Thank you. Ингээд та бүхэн мэдэж байгаа хүн Ромын пап удахгүй Монгол улсад айлчлах гэж байгаа. Тэгэхээр манай сүмийн тэргүүн одоо папын айлчлалтай холбоотой маш их завгүй байгаа. Тэгэхээр та бүхэн бас одоо папыг Монголд айлчлахаар та бүхэн бас бүгдээр уулзах завшаан та нарт тохиолдох байх гэж найдаж байна. Okay, allow me to start with ethics and compassion. For us Christians, we believe that there are a set of rules that are actually divine. And ethics begins with obedience. Begins with Obedience. obedience. Долговартибай. За манай Христийн шашинд бол яс суртахуун гэдэг нь болохоор одоо сахилах бат буюу эзний үгийг дагах, мөрдөх гэдэгтэй холбоотой ойлгох юм аа. And why is ethics important? Because without following these rules or laws which we believe are coming from God, we will be in complete chaos. Тэгэхээр ертөнцийн эзний одоо заавар удирдамжийг даахгүйгээр бид нэр яс суртахуунтай байж чадахгүй. Бидний одоо үйлдэл бүрэн зөв байж чадахгүй маа. And by following these rules or these laws, everything will be in peace. Тэгэхээр ертөнцийн эзний тогтоосон хууль ёсыг бид нар хүн болгоно сахиж мөрдөж одоо эзнийхээ үгийг дагаж явах юм бол энэ хамгаалал зохицолно гэж бид нар итгэдэг. Talking about compassion, God is the very example of compassion. In the Bible or in our holy book, we believe that God became human and became one of us. Human and God become human. God became human and became one of us. За манай ариун Библиэд болохоор ертөнцийг бүтээсэн эзэн өөрөө жинхэнэ инрэл нэгүүлсний бодит одоо хэрэгжүүлдэг үлгэр жишээ юм аа. Тэгээд Бурхан өөрөө одоо бидэнтэй нэгэн мөн чанартай гэж үздэг. Бидний нэг болно. We believe that God is not just in heaven, but God is actually with us. We believe in the God who is Emmanuel, which means God with us, living with us. За тэгээд бас бид нэр ертөнцийн эзэн бол одоо зөвхөн одоо диваажиндаа тэнгэртэй байдаг биш бидэнтэй үргэлж хамт байдаг гэж бас бид бодд юм аа. ертөнцийн эзэн хаа сайгүй байгаа бидний дунд байгаа. And we also heard in our Bible which says, "For God so loved the world that He sent His only Son to be with the humanity, to be with the people." За мөн ертөнцийн эзэн хүн төрлөختнийг маш ихээр хайрладаг учраас цорын ганц хүүгээ энэ дэлхийд одоо хүн төрлөختний дунд илгээсэн юм аа гэж бичсэн байдаг. So we don't need to go far away to look for God. God is in our hearts. За ертөнцийн эзэн бүтээгчийг хай гэж хайхын тулд аз холоос ирэх шаардлагагүй. ертөнцийн эзэн бүтээгч бол бидний зүрх сэтгэлд ямагт оршиж байд юм аа. That is why ethics is very important, because each and every one of us should respect each and every person
because God dwells in every person. Тэгэхээр ертөнцийн эзэн бүтээгч хүн болгоны зүрх сэтгэлд хүн болгоны дотор байгаа учраас хүн бүрийг хүндлэх, хайрлах ёстой гэж бид үздэг юм аа. Compassion means to be with someone, to feel, the hurt, to feel the happiness, and to feel even also the joy of the person. Our Lord Jesus Christ is actually with us. So if we come to Him and express our emotions and feelings to Him, He will surely understand us because He also became human like us. Инэрэнгүй байх гэдэг бол бусдын амсаж эдэлж байгаа зовлон, шандал, баяр баясгалан бүгдийг нь мэдэрч түүнийг ойлгохыг хэлдэг. Тэгэхээр Есүс Христ бидэнтэй адилхан хүн болсон юм чинь бас хүний мөн чанартай адилхан юм чинь хэрвээ би Есүс Христэд хандаад зовлон жаргалаа хуваалцах юм бол тэр намайг ойлгоно. So that is why in every prayer expressed to God, God is always listening to it because He fully understands us. Тийм учраас бидний бүх залбирал мөрөглийг бүтээгч эзэн сонсдог юм аа. Яагад гэвэл бидэнтэй үргэлж ойрхон байдаг тул биднийг ямар ч сонсдог. So in order for us, to live peacefully in this world, it is just but proper for us to be obedient to the divine laws or to the ethics, that God has given us. And I believe that if we respect these laws, we will all live peacefully. Thank you. Тийм учраас бүтээгч эзний тогтоосон тэр хууль, тэр дүрм зааврыг хүн болгон дагаж мэдэж амьдрах юм бол энэ дайны дэлхийд амар амгалан тогтно гэж бид итгэдэг юм шүү. За ингээд байлаа. Тэгэхээр бидэнтэй шашныхаа үзэл бодол үзэл баримтлалаас хуваалцсан шашны төлөөлөгчдөө дахин баяр хүргэе. Please, a round of applause again for our honored guests that shared amazing insights today. Тэгээд миний хувьд сая ингээд сонсож байхад амар амгалан бусдыг ойлгох тэр үгс маш их тавтаглаа. Тэгээд миний хувьд ч гэсэн яг хэдийгээр бидний итгэл үнэмшил ялгаатай байдаг ч гэсэн хүн учраас ажиглалыг хүсдэг учраас энэ бүх адил талууд гарч ирдэг болов гэж ажиглаж байлаа. Listening to these amazing insights, I reflected to myself how peace and understanding others, sympathy, compassion were words that were often repeated in all speeches. And I think that it's because despite our differences, despite the different beliefs that we seem to have, I think the template, which states that we are all human beings, allows us to be this compassionate and loving and caring and understanding. I would like to thank them again. I would now like to invite Дэлхий Хотод Lemon again to the stage to present the books to our honorary guests. Тэгэхээр намаа гардуулж өгнө хэмээн Дэлхий Хотодыг дахин тайлснаа. Ирж байна. Албасаар энэ хүн намыг ингээд нээж байгааг манай шашны төлөөлөгчид намыг нээж тамхинд танилцуулж байна. We're now officially presenting the book to the public.
Are you saying anything at the end? Okay. We're doing vote of thanks, right? Yeah, okay. So once again, I would like to thank our spiritual brothers and sisters for their wonderful presentation or brief introduction of what compassion and ethics is in their tradition. Nevertheless, how it is explained, it really, we can see how close we are to each other as human beings. Of course, in this world, there is many philosophical differences, but nevertheless, on a human level, we are all the same to a certain extent. За ингээд өнөөдрийн энэ эрхэм хүндэт зочдоо өөрсдийнхөө шашны уламжлалд инэрл нэгүсэл гэдгийг хэрхэн ойлгодог, ямар хурдхан байдаг талаар дэлгэрэнгүй тайлбарлаж өгсөн гэлээ. За ингээд бодохоор хүн төрлөختөн бидний дунд маш олон итгэл, үнэмшил, уламжлал, философийн байр суурь байдаг боловч хүн гэдэг утгаараа хүн гэдэг төвшөндөө бид нар бүгдээрээ ялгаагүй адилхан юм аа. So we're very close to the program, and therefore I would just request for your patience for a few more minutes. We're very close to towards the end. Thank you. За өнөөдрийн арга хэмжээ бол өндөрлөлт өгч байгаа. Тэгээ та бүхэн жоон төвчээртэй суугаараа удахгүй дуснаа. За одоо та бүхэндээ хамгийн эсэлжсэн болох төслийн одоо үгийг хэлнэ үү хэмээн Airline компани захирал Оянга хичээгээ тайлбарлаж орж байна. I would now like to invite Oyanга for closing remarks as we mark the end of the event today. За баярлалаа тэнэнэдээ их мундаг охин байна. Манай Монгол ирээдүйн ийм гоё залуу чадaltaй, сэтгэлтэй байгаад их баяртай. За намайг Оянга гэдэг. Тэгээд би Дэлхий удаагийн цангийн удирдах төсөөлөлтэй юм аа. 22 онд одоо нодлон гэсэн үг л дээ 10 сард сангийнхаа ажлаар Дэлхий удаагтай оюундрах бид гурав дарамсалаа далайн агшийн одоо санаачлагаар 2 жил нэг тэгдэг Mind Life гэдэг олон улсын хуралд оролцсон. За тэгээд тэр хурлынхаа үеэр далайн агштай одоо мөргсөн. За тэгээд оюун ундрах би тийм хотгтын багын найз Шашнаас гэдэг бид гурав далайн агштай мөрглөөдөө. Тэгээд ингээд яалтчгүй ингээд манай Mind Reflection-ы усад цөмөр мэдж байгаа. Ингээд далайн агшиг гарахтаа өөр ирэхгүй ингээд хадаад эхэлт юм бидээ л дээ. Тэгээд би ингээд нэг соён багшид ингээд барьсан чинь багш харчаад ажиллаад надаа кип гэж өгсөн. Тэгээд тест ингээд бариад зураг авахгүйдэг ч мөрөө ингээд зураг авахгүйчаад би авахсан чинь би ингээд багшид юм хэлэх хэрэгтэй юм шиг санаад тэрний өмнө 2 хоног тэр Mind and Life гэдэг хурал дээр бид нэр юу ярьсан гэхээр яг нөгөө хүн түмний одоо энэ 8 тэрбум хүн цөмөрөөл адилхан штэ гэдгийг л 2 өдөр ярьсан oneness гэж далаагш ярьдаг. Тэр нь одоо нэгдмэл гэсэн утгатай юм л да. Тэгээд тэр ингээд нөгөө oneness гэдэг бол ямар чухал юм бэ гэж ойлгоцсон. Тэгээд тэрийг ингээд ямар энгийн мөртлөө чухал буюу гол юм бэ гэдээ ойлгоцсон сахлаар ингээд далаагштай зураг авахгүй чад явах хүсчээс нэг юм эргэж хараад багшлуугаа хараад Your Holiness, we will do anything to provide your message on oneness in Mongolia гэсэн чинь далаагш. Ойштой багш юм чарснаа. Mongolia and Tibet are like twin brothers. Even my name comes from Mongolia. Dalai Lama. Тэгээд явахгүй юу. Тэгээд би дараагаар нь бодоод байсан. Тэр бол яг одоо юу гэдэг нь далаагшийн маань хүн төрлөختөн бол цөмөрөө нэгдмэл адилхан бүгдээрээ л ажиглалтай байхыг хүсэж байгаа. Ажиглалаа бид нөр өөр газраас хайгаад байдаг. Ажиглал бол бидний сэтгэл байдаг гэдгийг л хэлээд байсан байгаа аахгүй тийм. Далаагчтай амлсан юм нэг юм байл да одоо энэ нэг манай номчин далаагч яг энэ хүсэж байгаа хүн төрөлхтний ёс суртахуун одоо юу бүгдээрээ адилхан бүгдээрээ бид бинийгаа хайрлж энерх ёстой гэсэн сэтгэлийг энэ номонд байгаа. Тийм болохоор цөмөрөө сайхан номоо уншаарай. Тэгээ манай Mind Reflection-ийнх нь ерөнхийдөө байнга уулзаад энэ номоо уншсан улсууд нь сэтгэлээ бас ярина ах гэж найдаж байна, итгэж байна. За нэг юм л ах шүү дээ тий. За тэгээ цөмөрөнд хөрөлдсөн ирсэнд баярлаа. Дуяада баярлаа. Энэ номд одоо юу гэдэг оролцсон бүх улсууд нь баярлаа. Номоо сайн уншаарай. Тэгээд номын клуб байгуулаад цөмөрөө далайн агшийнхаа номын клуб байгуулъя гэж би юрэж байна. За одоо тэгээд сайхан хөнгөн зуул шууд байгаа. Тэгээд сайхан хооллоорой.
Баярлалаа. Өнөөдөр үнэхээр юм сайхан юм санаачсан ариун зовёодоо баярлалаа. Ингээд Монголд одоо яг ингэж шашны төлөөлөлд уулзаад ингээд үнэхээр бид нар чи яг нэг л юм биш үү гэсэн тийм юм бид нар дутагдаад байх шиг байна л да. Тэгэхээр одоо ийм юмнууд цаашдаа өргөжлөх гэж найдаж байна. За баярлалаа. Үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэндээ дахин талархлаа илэрхийлье. Одоо та бүхнийг хүндэтгэлийн зааванд хүрч байна. Please proceed to the honorary food we prepared in the back of the room.